Илэрхийллийн тэмдгийг тодорхойл. Одоо бүгдээрээ хит хитэн эерэг болон сөрөг тоонуудыг хооронд нь үржүүлэх эсвэл хуваахад юу болдог талаарх өөрсдийн ойлголтоо туршин шалгах зарим жишээнүүдийг авч үзье. Хэрвээ ч өгсөл видеогоо түр зогсоогоод үнийг өөрөө хийх гээд үзээрэй. Тэгэхээр эхний асуулт нь AC-ийн 67 зэргийг хуваах нь тгийн эсэн зэрэг. Хуваах нь хаалтан дотор 3 AC-ийг үржих нь AC-ийг хуваах нь 4 T. Эс нь тгээс бага, харин тийн тгээс их үед уг илэрхийллийн тэмдгийг тодорхойл. Тэгэхээр эс нь тгээс бага буюу эс сөрөг гэдэг нь үнэхээр сонирхолтой зүйл байна. Хэрвээ эс сөрөг тоо бол бүгдээрээ эсийн 67 зэргийг тооцоолно. Иймд бид сөрөг тоог үржүүлэх үед сонгоо тооны сөрөг тоог хооронд нь үржүүлэх гэж байгаагаа өөрсдөө сануулах хэрэгтэй. Тэгэхээр сөрөг тоо байна. Мөн эсийн 67 зэрэг гэхээр 67 ширхэг эс гэсэн. Энэ нь эсийг үржих нь эс гэх мэтчлэн үржих нь эс яг 67 удаа байна. Тэгэхээр эдгээрийн бүгднгийн хооронд нь үржүүлнэ. За чи сондгой ширхгийг сөрөг тоог хооронд нь үржүүлэх нэ дээ. Энэ үржүүрийн утга нь сөрөг байх болно. Энд байгаа энэ зүйл сөрөг. Одоо тэгвэл тгийн 9 зэрэг ямар байх вэ? За т бол эрэг тоо гэж өгсөн байгаа. Тэд т-ийн тгээс их гэж бидэнд хэлсэн шүү дээ. За, эрэг тооны ямар ч зэрэг байсан түүний тэгш сонгоо хамаагүй хідэн ч удаа хооронд нь үржүүлсэн эрэг байдаг. Тиймээс энэ бол эрэг байх нь. Энэ зүйл маань эрэг байх нэ. Тэгвэл одоо сүргийг эрэг туваахаар ямар байх вэ? За, сүргийг эрэг туваахаар сүрг тийм үү? Бүгдээрээ өмнө нь үүнийг үзсэн байгаа. Тиймээс энэ зүйл бүхэлдээ ингээд тайруулчихъя. Энэ сөрөг. Энэ зүйл их эмх замбраагүй байна. Тиймээс үүнийг ахад бичи. Энэ бүх зүйл энийг энд биччихъя. Энэ зүйл бүхэлдээ ямар нэгэн сөрөг тоо. Тэгээд түүнийг хуваах нь 3 эсийг үржих нь эсийг хуваах нь 4 тий. Одоо энэ илэрхийлэл энд байна. Тэгвэл эсийг хуваах нь 4 тий ямар байх бол энэ сөрөг байх болов уу эсвэл эрэг байх болов бүгдээрээ эсийг сөрөг гэдгийг мэдэж байгаа. Т бол эрэг, тэгэхээр тийг 4 удаа үржүүлэхээр эрэг. Энд харагдаж байгаа энэ зүйл эрэг. Сүргийг хуваах нь эрэг гэхээр энэ нь сүрэг болно. За тэгэхээр би үүнийг ингэж бичиэ. Энэ зүйл бүхэлдээ за энэний оронд эсийг хуваах нь 4 тийгийн оронд сүрэг гэж бичиэ. Тэгэхээр үржих нь сүрэг. Үржих нь ямар нэгэн сөрөг тоо. Одоо 3 эс нь ямар тэмдэгтэй вэ? Эс бол сөрөг, тэгэхээр 3 эс бас сөрөг. Тэгэхээр энэ сөрөг одоо чи сөргийг сөргөөр үржүүлнэ. Энэ бол эрэг, тэгэхээр энд байгаа энэ асуудал бүхэлдээ эрэг. Хэрвээ өөр аргаар бодвол сөргийг сөргөөр үржихээр эрэг, тэгээд түүнийг энэ эрэг туваахаар энэ маань эрэг болно. Иймд эдгээр нь бүхэлдээ энд байгаа энэ зүйл эрэг боллоо. Одоо энэ маань бүхэлдээ сөрөг. Харин энэ эрэг, тэгэхээр чи сөрөг тоог эрэг тоонд хуваах хэрэгтэй. За энэ бол сөрөг байна. Тэгэхээр энэ илэрхийллийн тэмдэг гарлаа. Хэрвээ S тгээс бага, мөн T тгээс их бол энэ сөрөг байна. За цааш үргэлжлүүлье. Энэ илэрхийлэл P тгээс их үед Q тэгтээ тэнцүү үед ямар тэмдэгтэй байх вэ? За юу вэ гэхээр би Q тэнцүү тэг гэдгийг онцлон сануулж байна. Дараагийн нэг өгөх санаа бол хэрвээ чи Q тэнцүү тэг гэдгийн талаар үнэхээр бодохыг хүсэж байгаа бол бичлэгээ зогсоогоорой. Чи үнийг секундээрч бага хугацаанд хийх болно. Ягаад би секундээрч бага хугацаанд хийж чадна гэж хэлв? За хэрвээ чи ямар нэгэн тоонуудыг үржүүлээд дараа нь тэднийг тэгээр үржүүлвэл тэр зүйл бүхэлдээ тэгтэй тэнцэнэ. А үржих нь Б, үржих нь С, үржих нь Д, үржих нь Е. Би эднийг бүгдийг нь үржүүлж чадна. Хэрвээ би эдгээрийн нэгийг нь тэг гэж мэдвэл энэ үржүүр бүхэлдээ тэгтэй тэнцэнэ. Хэрвээ чи С-г тэг гэж мэдэж байвал А үржих нь Б, үржих нь Д, үржих нь Е нь ямар нэгэн хариу гарна. Тэгээд дараа нь түүнийг С-гээр үржүүлвэл энэ ямар нэгэн зүйлийг үржих нь тэг тэнцүү тэг болно. Одоо тэгэхээр энд Q тэнцүү тэг гэдгийг анхаарах хэрэгтэй. Q энд байна. Эндээс P-г P
P-д хувааж болно. Энийн нэгтэй тэнцүү нэгийг Q-гээр үрчэхээр тэг. Нэгийг үрчэх нь тэг тэнцүү тэг. Тэгэд дараа нь тэгийг үрчэх нь 4 бүхэл 7-ны 2 энэ тэгтэй тэнцэн Q энд байна. Тэгэхээр эдгээр нь тэг болно. Зарим үед бүхэл зүйлийг тэгээр үржүүлж болно. Тэгэх юм бол үржүүр бүхэлдээ буюу эдгээр тоонуудыг тэгээр үржүүлвэл үржүүр маань тэг байх болно. Тэгэхээр үүний тэмдэг эерэгч биш, сөрөгч биш тэг байх нь. За энэ тэмдэггүй юм байна. Энэ нь тэгш биш, сонгооч биш байх нь. За өөр нэгийг хийж үзье. За А нь тэгээс их бол энэ илэрхийлэл ямар тэмдэгтэй вэ? А нь тэгээс бага бол сөрөг 4/3-ыг үржих нь, сөрөг А-гийн 4 зэргийг хуваах нь 3 ямар тэмдэгтэй байх вэ? За бидэнд А-г сөрөг гэж өгсөн байгаа. А бол сөрөг. За би жоохон гүн ашиглая. Энд надад сөрөг тооны 4 зэрэг байна. Энд чинь А-г үржих нь А, үржих нь А, үржих нь А гэсэн үг. Хэрвээ тэгш ширхэг сөрөг тоог хооронд нь үржүүлвэл эрэг гэдэг бүгдээрээ аль хэдийн мэдчихсэн. Чи үүнийг тэгш гэдгийг харж байгаа х. Тэд бүгд сөрөг боловч сөргийг сөргөөр үржүүлэхээр эрэг байдаг. Сөргийг сөргөөр үржүүлээд 3 дахь 4 дахь үржигдээд эрэг болно. Сүүлд нь эргийг эргээр үржүүлэхээр эдгээр нь бүгд сөрөг байсан ч энэ зүйл бүхэлдээ эрэг болно. Сөргийг сөргөөр үржүүлэхээр өөрөөр хэлбэл А-г А-гаар үржүүлэхээр эрэг, тэгээд А-гаар үржүүлэхээр сөрөг, дараа нь дахиад А-гаар үржүүлвэл энэ дахиад эрэг болно. Тэгэхээр А-гийн 4 зэрэг нь эрэг байна. За ингээд үүний урд сөрөг байгаа. Өөрөөр хэлбэл эргийг эрэгт хуваагаад сөрөг авах нь байна. За эн чинь энэ зүйл бүхэлдээ эрэг, гэхдээ урд нь энэ сөрөг байгаа. Тэгэхээр энэ хаалтан доторх зүйл сөрөг байх нь. Дараа нь энд сөрөг, сөрөг 4/3 байгаа. Үрчгэн сөрөг, сөргийг үрчгэн сөрөг энэ бүхэлдээ эрэг болно. Тэгэхээр үүний тэмдэг ямар байх вэ? Эрэг байх нэ. За дахиад нэг жишээ ажиллая. Надад ч бас хөвчөлтэй байна шүү. Хэрвээ x нь тэгээс бага бол энэ илэрхийлэл ямар тэмдэгтэй байх вэ? За хэрвээ x нь тэгээс бага бол x-ийн 59 зэрэг хуваах нь 2.3x үржих нь 5.4. Ямар тэмдэгтэй байх вэ? Тэгэхээр x дахиад сөрөг тоо гэж өгчээ. X-ийн 59 зэрэг гэхээр сондгой ширхэг сөргийг хооронд нь үржүүлнэ гэсэн үг. Тэгэхээр энд байгаа энэ зүйл сөрөг. Энэ сөрөг байх нь. Мөн энд байгаа энэ X сөрөг. Тэгэд 2.3-ыг энэ X-ээр үржихээр сөрөг. Тэгэхээр энэ зүйл сөрөг болно. Энэ сөрөг. Сөргийг сөрөгт хуваахаар эрэг. Тэгэхээр энэ бүх үйл ажиллагаа эрэг байх нэ. Эргийг эргээр үржихээр энэ нь эрэг. Энэ зүйл бүхэлдээ эрэг байх нь. За дахиад жишээ бодъё. Энэ илэрхийллийн тэмдэг нь ямар вэ? Сөрөг x-ийг үржих нь эргийг хуваах нь 8.7-ийн тэмдэг ямар вэ? За энд тед x, y тоон шулуун дээр үзүүлсэн байна. Энд гол санаа нь x тгийн баруун талд байгаа болохоор x нь эрэг, y нь сөрөг. За энэ талаар бодож үзье. X эрэг. Гэхдээ бид x-ийн өмнө энэ сөрөг тэмдэг тавьсан байгаа. Тэгэхэд x эрэг боловч x-ийн өмнөх сөрөг тэмдгийг тооцвол сөрөг болно. Чи эрэг тооны өмнө сөрөг тоо авч ирж байна. Одоо y-г 8.7-д хуваавал яах вэ? Y сөрөг тоо. Түүнийг эрэг тоонд хуваах гэж байна. Тэгэхэд сөргийг эрэг хуваахаар сөрөг гарна. Эндээс энэ илэрхийлэл бүхэлдээ сөрөг тоо болно. Одоо бидний энэ зүйл сөрөг, үржихэн сөрөг гэхээр бидэнд эрэг утга гарна. Тиймээс энэ зүйл бүхэлдээ эрэг байх нэ.